Hey guys, юу яцхан. За энэ дугаараар дахиад remix-ийн талаар нэг tips and tricks оруулнаа. За окей guys, таарт ийм юу гарч ирсэн, асуудал гарч ирсэн. Одоо ингээ контракт яатсан, deploy хийсэн. Тэнгүүтээ одоо контрактын дээр байгаа функц эднээс ажилуулмаар байна. Тэнгүүд одоо бидэнд ингээ admin panel хэрэгтэй шүү дээ, тий. Well, энэ типээр бол бид нар энэ юг хэрэглэнэ. Энэ remix-ийн address гэдэг ботныг. Тэгээд хажуудлын description-оос бол load contract from address гэж байгааз. Well, тэгвэл өнөөдөр бүгдээрээ яг аль руу deploy болсон контрактыг яаж remix-ээр admin panel болгоод бид нар одоо функцүүд ажиллаж болох вэ гэдэг талаар сурнаа. За окей, надад юу ч гэсэн хамгийн түрүүнд юу хэрэгтэй? Нэг контракт хэрэгтэй. За би бол шууд эндээс нь одоо ERC top token-ээс авчи дөө. Ер нь бүгдээрээ юу чи? RTX-ыг харъя. RTX Artcoin. За окей, би энийг олчлоо. Artcoin олчлоо. Энэ бол контракт нь байна те. Тэгэхээр та нар хуучин видеонуудыг үзсэн бол бид нар if code-ийн талаар нэг төлөвийг судалсан те. Сурталсан жижигтэй тэрийг сурсан те. За тэр төлөө бүгдээрээ хэрэглээд энд verified байгаа контрактын кодыг авсыг. Окей. Гараад ирлээ. За энийг яаж ажиллаж байгааг мэдэхгүй байх юм бол guys хуучин видеонуудаа үзээрэй. За энэ контрактыг одоо олсон юм чи бүгдээрээ эндээ оруулчих. Шинэ файл RTX sol гэж үсгчээ. Яа sol гэж байгаа юм бол энэ чинь сүлдтэй Pramil-ийг бичсэн код шүү дээ. За 5.11 байна те. Компайлер адилхан болгоё. Доош 5.11 compile. За ингэж компайлж яаж байгаа юм бол бидэнд юу ч гэсэн контракт API нь амар хэрэгтэй. Энэ амар хэрэгтэй байгаа байхгүй. Энэ яг нөгөө байгаа контракт адрес дээр байгаа API-тэй харуулах юм бол бид тэр API-ийг хэрэглэж байгаа функцэд дууж болно гэсэн үг шүү дээ. За одоо бид нар буцаад юу руу ороод deploy and run suggestion руу ороод за хамгийн дөрөнд Artcoin болвол Ethereum дээр байгаа тий. Тэгэхээр бид нар юу ч гэсэн MetaMask оруулаад Ethereum дээр оруулчих. Тэнгүүтээ JavaScript virtual machine биш юу руу оруулчих. Inject web 3 гэж байгаад MetaMask оруулж ирээд за энэ адрес MetaMask-ийн адресаас чи адилхан таарж явах хэрэгтэй. Тэнгүүтээ энэ main1 гэж явах хэрэгтэй. Ethereum-ийн яг chain ID нэг багхгүй. Тэнгүүдээ бид нар сая compile хийсэн контрактыг сонгоцсон байх хэвээр. Дараа нь яг уу их юм бол бүгдээрээ энийхээ адресыг нь copy-доод тэнгүүдээ add address-аас одоо энэ дээр нь paste хийгээд add address-д арчин. Тэнгүүд доор нь deploy context-ийг гараад ирж байгааз. Admin panel буцаа ирж байгааз. Одоо би энэ өөндөр дарах юм бол яг тэнд Ethereum дээр байгаа RTX контрактт ингээ харьцаж байгаа байхгүй. За окей guys, өнөөдрийн типник иймэрдүү байлаа. Тэгээд энэ бичлэг таалагдсан бол доор комент хийээрэй. За энэ дугаараар ингээд дуусгая да. Bye guys.